За, өдрийн мэнд. Ангара Буриад ресторан дээр ирчээд байна. Нэг хүн танилцуулъя. Сайн байна уу, Мөнхөө? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаач, Мөнхөө. Би болохоор Оросоос ирсэн. За, Заказ Китрай. За, Монголын хөдөө аж ахуйн сургуулиас ирж байгаа. За. Юу, Улаанбаатарт хэд удаага ирж байна? 3 4 удаа. Аа, за. За, Оросын хөдөө аж ахуйн коллеж танайхаас хил рүү, Монголын хил рүү хэдэн цаг явдаг вэ? Манайхаас 2 3 цаг л явж байгаа. Тий, Дорнод руу очино тий. Тэгээ Дорнод. Аа, Дорнод руу очиж үзсэн үү? Дорнод руу явж ирсэн. Явсан. Аа, за. Дорнод ямар санагдав? Дорнод. Тий. Гоё. Аа, гоё. За. Йоо, Дорнодоос ёо танайд нэг хүүхэд сурж байгаа гэсэн тий. Тэгээ манай одоо малын эмчээр сурж байгаа. Дараа жил төгснө. Аа, за. Танайх юу энэ жил хэдэн хүүхдэд та нар стипенд өгч чадах вэ? Монгол хүүхдэд? Ирсэн хүүхэд болон бүгдэнд стипенд. Стипенд өгөх үү? Стипенд хэдэн төгрөг байх вэ? Төгрөгөөр Биш ээ, рублээр ч болно. Рублээр 700 рубл, хамгийн доод 700 рубл. Аа, тэрнгээрээ амьдарч бараг болох уу? Хоолоо яах вэ? Хоол уу? Тий. Хоолоо бол өөрсдөө хийх үү? Өөрсдөө л хийнэ. Аа, за 700 рублээр юм аваад ингээ өөрсдөө амьдарч бараг хүрэх үү? Оюутан хүн бол тэгсээ. Болох байх. Аа, тийм. Тэр байрны үнэгүй, сургуулийн үнэгүй. Аа. Өөрийн хоолоо. Аа. Юу, таны сургуулийн хамгийн давуу тал гэх юм уу, сайн тал нь юу вэ? Яа, хамгийн сайн юм нь юу вэ? Очих Монгол хүн тэнд очиод юу нь ашигтай вэ? Аа, наа болохоор Преимущество гэдэг юу гэдэг? Тий. Сургуулийн үнэгүй. За. Байр үнэгүй. За. Мэргэжлийн сонголт их байна. Сайн сургуулийн бүгдийн сайн тайлбарлаад. Ер нь урд нь монгол хүүхдүүд энэ одоо нэг охин байгаа юм байна. Тэр Дорнодынх уу? Улаанбаатар. Оо, за. Аа, урд нь ер нь хэдэн монгол хүүхэд танайхад төгсөж байсан бэ? Зөндөө төгсөж байсан юм уу? Би бас нэг Яг тоог нь мэдэхгүй. 10 гаруй байгаа юу? 10 гаруй бол байгаа. Аа, за. Бүгд л одоо ажиллаж байгаа. Аа. Монголоор. Аа, за. Сая ирэхдээ нөгөө хүүхдүүдтэйгээ уулзав уу? Утас мутас нь байгаа юу? Тий. Холбоотой юу? Холбоотой байгаа. Дорнодоор уулзсан. Аа, бас тийм. Аа. Тэгээд бас Монголын сургуулиудтай хамтарч ажиллах хүсэлтэй байгаа юм байна шүү дээ. Ямар чиглэлээр хамтран юм хий, кооперац хиймээр байна? Монголын сургуулиудтай илүү их сонирхолтой байна. Бас Гагнуур ч, Тогоо ч. Аа. Таны сургууль хэдэн хүүхэдтэй вэ? Манай 400. Аа, за. Эрэгтэй нь олон уу, эмэгтэй нь олон уу? Би адилхан байх та. Аа, харилцаа юу. Аа, гэхдээ это очень важный вопрос. <laughs> За. Юу, хүүхдүүд чөлөөт цагаараа юу хийдэг вэ? Свободный время они что делают? Оюутнууд. Кружки, секцэнд бол байгаа. Аа, ямар секцэнд вэ? Аа, сагс бөмбөгийн, волейбол, футбол, дуу хөгжмийн бас байгаа, жүжигийн байгаа. Тэгээд Мөнхөө бас Монгол эхнэртэй юм байна тий. Аа, гэр бүлээрээ та нар хаана тэндээ амьдарч байгаа юу? Могойд амьдарч байгаа тий. Аа, за. За, баярлалаа. Улаанбаатар ирээд ингээд та нарын ирсэн ажил бүтэх болтугай. Нэг сүүлийн асуулт асууя. Тэр танайх чинь 10 сард бас нэг тийм мэргэжлийн тэмцээн зохион хийгээд байна шүү дээ, тий. Ямар тэмцээн зохион хийгээд? Монголоос хүмүүс урих уу? Хооронд тэмцээн тий. За. Аа, гадны хооронд тэмцээнд бас энэ жил зохиох гэж бодож байгаа. Бас за маш тогоо юу лээ? Тогооч юу? Оросоор тракторист. Аа, тракторчин. Тий. Засварчин. Аа, засварчин тэмцээн зохиох уу? Тий. Аа, Монголоос ямар улсууд очих гэж байна одоо? Тохирцон байгаа юу? Одоо яг тохироогүй юм л даа. Гэхдээ ярьж байгаа нь Дорнод коллежийн очно гэсэн мэт. Тий. Коллеж бас орох байх. Аа, за. За, иймэрхүү чиглэлээр сонирхож байгаа юм бол надтай ч холбогдож болно, Мөнхөөтэй ч холбогдож болно. За, амжилт хүсье. За, баярлалаа.